За, тэгээд хамгийн та бүхний өнөөдөр монголчууд бидний Улаанбаатарчуудын ялангуяа толгойн өвчин болсон урсгал зард гэдэг зүйлийг тэг болгосон. Яагаад гэвэл бид энэ хотхондоо, энэ амины орон сууцандаа бүх зүйлийг нь цахилгааныгээ намны системээр ашиглаж бүгдээрээ энийг шийдсэн байна. Дээрээс нь хэрвээ төвийн системтэй холбогдох юм бол ингээд биднээс өөрсдийн өдрийн цагт үйлдвэрлэж байгаа цахилгаанаа хүртэл улсдаа зараад биднээс бүр нэмэлт орлого олох боломжтой тийм шийдлийг та бүхэнд санал болгож байгаадаа үнэхээр баяртай байна. За, тэгэхээр та бүхэн энэ бүхний эцэст лавлах зүйл байвал та бүхэн манай компанийн чат руу орж лавлах зүйл байвал лавлах юм бол манай чат маань 1-2 секундын дотор танд хариуг бол бүрэн өгөхөөр, бүрэн мэдээлэл өгөхөөр боломжтой болсон байгаагаа та бүхэнд дуулгахад таатай байна.